Олон зүйлүүд энэ зөв гэдэг үгэнд багтдаг. Гэхдээ яг энэ бүхний дээд нь өөрө шударга гэдэг үг юм болоо гэж ойлгож байна. Зөв шударгаар амьдрах аливаад шударга хандах нь тухайд бол би яг хүм байх утга учир гэж боддог. Хүний хийсэн үйлдэл нь эргээд яг ингээд сайн үйлдэл байх юм бол тэр нь яг өөрт нь биш юмаа гэхэд өөрийнх нь үр хөвгтөд санаар цагаан энергиэр ирдэг учраас ер нь бол хүмүүсийг зөв байгаасаа гэж боддог. Ямар үед шударгаас үнцнээ алддаг вэ гэхээр ер нь бол авилгал эхэлсэн үед үнцнээ алддаг. Өөртөө итгэлгүй чадваргүй хүмүүс үсгээд харин хуваачсан мөнгнөөс өөр зүйл боддгоо хүмүүс цааш нь үргэлжлүүлдэг юм болоо гэж бодож байна. За энэ нь болохоор юу нэр илэрч байгаа юм бэ гэхээр тэгээ энэ багш нэг арай гайгүй багшийн гинлээ гинхүүтэй нөгөө багштай нь очиад өөстө танай ингээд хөөвдөө оруулах гэсэн ингээл те нэг цэцэг өгчдөг. Тэрнгүүд тэр нь өөрөө авилгал алдаад туурчдаг. Тэр цэцэг авсан багш нь арай илүү нөгөө бус хүүхдүүдээс илүү ханд сайн хандах ч юм уу. Яг иймэрхүү байдлаас эхлээд ер нь бол энэ зүйл явагдчихдаг. Ялангуяа залуучууд бид нэр одоо яг энэ ирээдүйн нийгмийн одоо ирээдүй гэж явдаг. Тийм болохоор бид нар ямар байна Монголын ирээдүй тийм байх учраас дор бүрний залуучууд за би яг энэ авилга гэдэг зүйлд үгүй гэж хэлж сураг гэсэн бодолтой байх юм бол ирээдүйд энэ авилга гэдэг зүйл байх болно гэж бодож байгаа. Тийм учраас яг ингээд бустыг ингээд уриалаад эхлэхээсээ илүүтэйгээр яг эхлэх цаг нь өөр юм болоо гэж бодож байна.